Сайн байцгаана уу хэрхэн мөндөд үзэгчтэй, сонсогчдоо. Тэгэхээр та бүхэнд хүрдэг 7 хоног болгонд нэгэн шин дугаар хүрдэг ЭНГИЙН НЭГЭН ПОДКАСТ маань өнөөдрийн дугаараа эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн дугаарын маань зочин хойморт өнөөдөр 2 сайхан зочноо урьж оролцуулж байна. За эдгээр хүмүүсийг одоо танилцуултгүй та бүхэн маань мэдж байгаа бах. Эрүүл мэндийн сайд, Сарангэрэл сайд маань байна. За мөн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Идэржавхланаар бас яслах юм уу? За тэгээд өнөөдөр манай подкаст өөр нэгэн орчинд явж байгааг та бүхэн харж байгаа бах. Учир юу гэвэл яг одоо коронавирус дэлхийн нийтийг хамарч байгаа энэ цар тахлын энэ үед маш их ажилттай байгаа сайд маань манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан. Тэгээд танд маш их баярлалаа. За тэгээд урилгыг маань хүлээж аваад бид хэдий нөгөө подкаст бичдэг байран дээр бичгсэн боловч маш их ажилттай байгаа. Тийм учраас ажлын байрнаас нь бидэд холдуулгүйгээр өнөөдөр эрүүл мэндийн яам дээр хөрөлцөн ирээд өнөөдрийн подкаста та бүхэнд хүргэж байна. Ингээ та бүхэнд өдрийн мэнд зочдтойгоо өдрийн мэнд. За өдрийн мэнд. За баярлалаа хоёртаа хүрэлцэн ирсэн. За тэгээд манай ЭНГИЙН НЭГЭН подкастын уламжлалын дагуу хамгийн ихний асуулт маань зочдоосоо өөрсдөө давчхан танилцуулаад яг одоо сүүлийн 7 хоног болон эх 7 хоногудад хийж байгаа ажлынхаа төлөвлөгөө зүйлийг яриад манай подкаст эхэлдэг байгаа. Ингээд Сарангэрэл сайдаас эхлэе. За баярлалаа. Намайг Даваачинцгийн Сарангэрэл гэдэг. За аав маань Хөвсгөл аймгийн Шинэ өдөр сумын харьяат, ээж маань Булган аймгийн Хишиг өдөр сумын харьяат хүмүүс байсан. За би хуучны зөвлөлт холбоо тусад сургууль соёл төгссөн. За тэгээ улс төрд бол нэг 10 жил болж байна. Одоо ингээ эрүүл мэндийн сайдаар сүүлийн 2 жил гарын хугацаанд ажиллаж байгаа. За ер нь миний ажлын төлөвийг та бүхэн маань үндсэндээ мэдэндээ. Гол үйл ажиллагаа бол эрүүл мэндийн салбартаа анхаарч ажиллаж байна. Тэр дундаа шинэ коронавирусын халдварын тархалтын асуудал бидний хамгийн тулгымчсан асуудал байгаа. Зөвлөгдөн орж ирсэн тохиолдлууд байна. Хүн амын маань дунд халдвар гараагүй байна. За хүн амын дунд халдвар гарахгүй төлөө эрүүл мэндийн салбарынхантайгаа төр түмэнтэйгээ иргэд олон нийттэйгээ хамт за энэ дээр л одоо гол анхаарлаа хандуулж байна. Үнийг хэлэхэд өргөсөн дээр сууж байгаа юм шиг л ийм байдалтай байгаа. За түүнээс гадна сонгуулийн сурталчилгаа эхэлсэн. 6 дугаар сарын 2-ны өдөр улсын хурлын сонгуульд хаан улс дүүргийн 29 дахь тойрогт нэр дэвшсэн. Гэхдээ энэ удаа бол бүх анхаарлаа зөвхөн тойрогтоо уг нь зориулдаг юм аа нэр дэвшигчийн хувьд. Энэ удаа боломж тааруу байгаа учраас би иргэд сонгогчдоо ч гэсэн хэлж байгаа. Тэгвэл мэдээч хэрэг би өөргөө биелүүлгүй яах вэ? Өдөртөө нэг цаг сонгуулийн сурталчилгаандаа буюу иргэд сонгогчдойгоо уулзахдаа зориулаад үлдсэн цагийг нь бол эрүүл мэндийн салбартаа тэр дундаа коронавирусын асуудалд хандуулах ийм л төлөвлөгөөтэй байна гэж байна. Зөв. За баярлалаа. За эдрийн хувьд. За миний хувьд 7 хоногт салаа ажил төлөвлөсөн байна. Тэгээд хамгийн гол нь одоо нөгөө энэ бас энэ адармата цаг үед чинь бас тий. Бас их тийм нөгөө айцтай юм шиг хэрнээсээ за айц юм маань одоо яг энэ өстө нойр холгүй явагдаж байгаа энэ зөвлөгч за эрүүл мэндийн манай сайд өдөр болгон хараад нөгөө идэглээ гэсэн мэдээ сонсоо тий. Тэгээ баярлалаа. Одоо тэрүүгээр ч одоо ажиллаад төлөвлөдөг болж байна шүү дээ. Тэгээд энэ 7 хоногт бас нэг шинэ уран бүтээл, шинэ дууны ажил орсон байгаа. Хараад 7 хоногоос одоо бас клип гэлээд урамталж үний хийдэг ажилласан дөө шүү дээ. Манай эдрээс сайхан дуучин. Би нэрээ мартснаас мал мэндэ өгж. Дуучин үний охин шүү дээ би. Оо тийм үү? Тий. Миний аав чинь Пүргийн Даваачинцэн гэж одоо Орос ардын дөө Калинка дөөг анх удаа Монголд гоцолж дуулж исэн. Цэргийн ансамблын нөгөө 60 хар 10 цагаан нэмэгтэй 60 хар нэрхтэй тэр 60 харын чинь нэг нь тэгтээ гоцол дуучин. Тэгээд Александр Бийн нэрмжиг цэргийн ансамблын дуучин тухай үеийн зөвлөлт холбоот улсын ардын жижигчин Евгений Беляев гэж гоё дуучин байсан юм. Тэр хүн өөрөө Калинкадаг дуулдаг. Тэгээд Монголд ирээд тэгээд аавын минь сургаад анх удаа цэргийн ансамблын гоцол дуучин Орос ардын дөө Калинкаг дуулж байсан. Бас ийм төвхтэй тийм. Оо ямар гоё. Урлагийн үний хүүхэд тийм. Яс ангуудаа сонсч шүү дээ танаас. Тэгээ ерөнхийдөө бас тийм дуу хууртай дуучин гэхээр бас анхаарна. Дуурдагтай. Өөрөө бас гоё дуулдаг үстэй таач. Клип харсан шүү. Ер нь бол нэрээ дуулж байхад би сайдын дуулж байсандаа харсан шүү дээ. Гоё дуулнаа. За эдрийн хувьд
Соёл урлагийн сургуульд одоо бид чи нэг үеийн оюутнууд. Нэг үеийн оюутан. Соёл урлагийн сургуулийг нөгөө дуулаачийн одоо дөөрийн дуулаач гэж мэргэжлэр төгссөн 2000 онд. Тэгэл одоо өөр мэргэжил авахгүй тань шиг юм баялаг юм байна. Орос хэл сурч байлаа, англи хэл сурч байлаа, итали хэл сурч байлаа. Эдрээ нутаг хаана лээ? Би өөр ангаа. Өөр хангаа. Өөр ангаа аймгийн төгөрөг сум гэдэг. Манай сум ч одоо говийн сум. Өөр ангааг яах вэ? Өндөр гэгэний. Манай эдрээ чинь нөгөө UBS телевизээр гарсан уралдаан төрүүлжсэн. Биш ээ, тэр чинь нөгөө жахлан төгсөө. Оо ингээ хандаж байгаа. Тэгээ энэ чи нэг анги тий? Бид хоёр чи яг нэг анги хоёр. Би их туранхай байхдаа тэр жахаатай их адилхан байсан. Нөгөө бид ч оюутан багт хоолоос өгчин тий. Хоолоос бүр амар. Тэгээ суйсаас очоод нөгөөс хилээ марлаар татж байгаа. Си гэж татж байгаа арчуулаад эмчтэр курс имчилгээнд яваа. Тэр үчин гэхдээ багш нарын зөвлөдөг үсэ. Нөгөө нэг ийм хоолоо нөгөө нэг ийм тогтоогүй юм хүмүүсийн хоолоо айгүй өвдрөх магадaltaй байдаг. Тийм учраас багш нар нөгөө санаа тавиад миний хүү заавал нэгдүгээр имлэг. Энд чинь ганцхан мэрэгчлэл юу байлаа шүү дээ. Нэгдүгээр имлэг дээр. Тэгээд тэн дээр очиод заавал арчуул заавал тэгэхгүй бол тэгээд бас эвдэрч байсан юм байна. Нэгдүгээр имлэгс янз бүр болчихжээ. Үнэхээр гооч. Ер нь бол сайд тань нэрээс их баярлж байгаа шүү. Имлэгүүд рүү ороход одоо 2 дугаар имлэг ямар гоё болсон байна. Би бол одоо 2 дугаар имлэгийг сүүлд нэг ороод үзсэн. Ер нь дэлхийн хэмжээний те бүр ингээ бүх юм тоног төхөөрөмжтэй болцсон байна. Ямар гоё тэр өргөтөл гоё болсон юм. За тэгээд энгийн нэг подкасттай маань уламжлал болсон бас гоё дурсамж яриа байдаг. Энэ юу гэхээр өргөдөө ирж байгаа маа подкастыг бас сонсож байгаа сонсогч нар болон үзэгчтэй зориулаад зочид маань өөрийнхөө бага насны тухай хаана бага нас нь өнгөрсөн хүүхэд ахуй нас нь тий одоо ямар цаг үед ямар нийгмийн үед за тэгээ ээж аав нь гэр бүлийнх нь эргэн тойрон амьдардаг байсан яг тэр нэг анч байдлын тухайгаа ярьдаг дурсамжаа ярьдаг үүн дээрээ нэмээд одоо 10 жилийн сургууль хаана төгссөн анхны хайр хаана анхны хайрын захиа хизээ бичиж байв хизээ авч байв гэд аюу гоё юм дурсамжтай яриа тэр дурсамжтай яриараа орё гэж бодож байна эдрийг хэсэгтэй за баг энэ эдрийг баг анхны хайрыг би мэдж байгаа дөө за ингээд эдрийнхаа яриаг сонсцгоо Яг онон мөнөө шүү. 2004 онд сайд сургуульд шалгалт өгөө дөөрийн дуулаач мэргэжлэр орж исэн. За миний анхны хайр бол адуунаасаа унтаж шатсан. Цагаахан унах шиг сэтгэлээ минь манд дондор янцгаасаар ирдэг юм гэдгийг өгүүлэг биш үү. Одоо тэр хүмүүс чинь ингээ харах 10 жилийн нөгөө хайр гэдэг юм уу эсвэл нөгөө тухайн шохоор хол юм шиг байгаа юм тий. Яг хайр гэхэр бол одоо нөгөө харны лаг байх нэг хэлсэн юм шүү дээ. Хүн хайртай гэл тэгэхээр тэр хоёр хүн ингээ салцгаад тэр хайр байхгүй болчих юм уу гэдэг тэгсэн чи юу гэж байхгүй болох юм бэ тий. Хайр гэдэг юм чинь тэгээд бүнхэд байдаг гэдэг шиг. Тэр бол нэг тийм шохоргол байд юм шиг байна тий. А мэдээж бол тэр шохорч ийсэн одоо дурлж ийсэн гэдэг юм тухай хайр яста тийм охин байгаа. Тийш нь бас ихтэй захиа нэг авч байгаагүй. Өөрөө нэг тоглоомоор хүмүүст одоо хүмүүст их олон захиа. Нэг сонин дурсамж хүүхд нэснийг сахилгуу дурсамж яхад ингээд захиа биччихээ заяа. Хаяглагуу захиа бичээд ингэж явж байгаа албаар нэг 2 охин ард явж байхгүй манай 10 жилийн. Тэгэхээр унгаагаад. Унгаацсан чи буруу наваад. Тэгээ над руу хариу захиа ирүүлээ. Сонин юм болж. Тэгээд эдрээ бид нар ч бас нэг үеийн оюутнууд. Тэгээ эдрээ маань соёл урлагийн сургуульд орж ирээд бид нар ч нэг кино драмынхаа манай доотлын курсээ Онон гэдэг охиныг эргүүлээд болдгоо. Тэр бүсгүй юм бол миний яг анхны хайр шүү. Тэгээ Онон гэдэг бүсгүй эргүүлээд болдгоо. 19 настай манай эхнэр Онон. Тэгээ би ч одоо 20-той тэгээд. Тэг туранхай үр хангаагаас ирсэн гэсэн юм. Урт тийм энийгээ хүрсэн юм урт үстэй. Улаан хацартай нэг юм өндөр зурхаа хацарчгүй байсан юм аа зүгээр. Туранхай залуу. Тэгээд кино драмаас охин эргүүлээд байна. Дуул цагаан залуу. Дуулаа чи. Та ингэж сошист гэр бүл хүмүүж байгаа юм биш үү? Тэгээд онон одоо хаана вэ? Оноо одоо ихтэй байна. Гэрэлцнүү те? Та санаа зов. Айгуу санаа зов. Одоо 13 жил битэй байна. 3. Би ер нь өштэй залуу байхад их хартай байдаг. Тэгээ одоо нөгөө багийнхан дурлыг ярьчихаар эмэгтэй хүн чинь өштэй тасн турштай харддаг шүү. Яг үнэ. Амьдралын хачин бага хийчихв. Тэгээд та өөрийнхөө туршлагаас ярьж байна.
Тэгээд сайд урлагийн сургуулийн кинодрамын охиныг одоо эргүүлээл цүнхийг бариад нэг мэд коридор цүнхийг бариад хичээлийн дараахан үлээж үлээж зогсчихдаг болсон байхгүй манай идрээ. Тэр чинь энэ хоёр маань ёстой оюутны байрнаас ахуулаад сайд урлагийн сургуулиас ахуулаад энэ хоёр маань амьдралаа эхэлсэн. Би ингээл нөгөө мэдээд тэр чинь нэг анаг найрх гал түмэн шидэ арга гэлээ. Сүүлдээ нэг мөн цүнхийг барьдаг болчоо нөгөө амьдрдаг газар нь хөргөж өгдөг болсон юм аахгүй. Тэгсэн чинь темка өшчнаш чи. Ингэдэг ангируу оруулж байна. Тэнд алдар малдар тийм мам байдаг нэг анги. Хамаа хүмүүс байсан бахаа. Тэр нэг анги ингээ нөгөө драмын амар юм бүлгэр авах. Гэсэн шил баахан дэрийсэн залуучууд зогссон. Темка намайг ингээд самбарын урд зогсооцсон. Чи одоо яагаад манай драмын охиныг ингээ эргүүлээд байгаа юм? Танад дуулаач энд рүү орж ирдгүй юм заа яа. Салиад жагаацсан би. Тэр чинь нэг ээж гайхалтай бич гайхалтай. дарааныхаа охтуудыг харамлаад байна шүү дээ. Харамлаад байсан. Тэгээ өстой энэ хоёр маань оюутны ахуй цагаасаа үргэсээр угаад хоёлаа одоо ингээ сайхан Одоо 3 охины аав ээж. 3 охины аав ээж болцсон. Одоо бид нар чинь гэр бүлийн найз нөхдүүд тэгээд нэг нэгнийхаараа орж гарна ийм учиртай байна. Эдгээр юм аа. За Манай нөхөр бид хоёр 2 дугаар ангиас нэг анги. Пүү тийм үү? оо Ямар гоё юм бэ? 2 дугаар ангиас. Тэгэхээр чинь та дөрөв нөгөө эмхтэн хүн яадаг гэсэн үгүй юм байна шүү дээ. бүх юм мэдж байгаа байж таа. За би 10 жил байхдаа Марэлэг байсан учраас хөвгүүд чинь тархаа охтуудыг тоодгүй байсан үе шүү дээ. Захиад их аваагүй. Хоёрын зэрэг авсан. Тэгээ тэр нь жоохон худлаа шахав. Нэг тийм зүйл бий. Тэгээд одоо ямар сантай манай ангийнхан манай нөхөртэй таарчаад за ангийнхантайгаа уулзч яа нөхөр. Уулзч яа. Хизээ өдөр бүр хинтээ сараатай. Ямар хөөрхий дээ. Биш нэр ийм сайдаа нэг ийм амьдрал бас цөөхөн баг шүү тий. 2 дугаар ангиасаа гэдэг чинь одоо 2 дугаар анги ч одоо тухай ч 8 7 8 тас сурдаг байсан шүү дээ. Тэгэхээр ерөөсөө нэг 10 жил та 5 дугаар сургууль уу? Би нэгдүгээр ангид 5 дугаар сургуульд орсон. Дараа нь 57 дугаар сургуульд төгссөн. Тэгэл 2 дугаар ангид сургууль шилжээл. Тэгэл манай нөхөр битээр 2 талаас шидэж ирэл нэг анги болсон. Тэгэл тэрнээс шамт явлаа да. За. Тэгээ яг 2 дугаар ангиас хамт сурсан ангийнхаа одоо хүүгүнтэй гэж ярина шүү дээ тий. Ангийнхаа хүүгүнтэй одоо яаж яваа сууч. Тэр сайдаа байж. Энэ маань их даруухаа. Тэгээ бас нэг хөрхи захиа өгсөнс илсэн юм болоод битэр чих гайг бол манай ангийнхан ч одоо бас нийлээд кино энэ төр үзчихдэг хоорондоо ярьж хөөрөөд хөхөрддөг тийм байсан. Тэгээ нэг өдөр нэг захиа өгсөнс болоод битэр дуурхаа билээд. Ичсэн дээ. Ичсэн. Нөгөөх маань чижсэн. Тэгээд ичсээр байгаа. Тэгээд яг нэг сүулдэ нэг жоохон том болж яриа гайгүй болсон. Тийм одоо даруухан билээ шүү дээ бидний үед. Тийм ээ. Та нарын сэтгэлд байгаад байгаа. Бас хөөрхөн зөрөх бүлэглэн шүү дээ. Тэгтээ бол юм ярьж чаддгүй. Тийм нэг инээдтэй байлаа. За би ч олон хүүхдээ айлын охин 2 эгчтэй 6 дүүтэй. пүү. Тий. Юсүүл юм шүү дээ. Тийм шүү дээ олоолаа. Тэгээд яг одоо амьдрал чинь сайн муу өчнөө юм тохиолдно. 3 дүү маань бас өвчин зовлон аваараслаар нас орсон. Тэгээ 3 дүү маань 2 эгч маань байгаа. Тэгээ ерөнхийдөө манайх хөх олонтой. Ихэнх нэмэгтэй. Тийм тэгээд тийм болохоор бас сайхан байдгийн штэ. Би сая эдрээгээ 3 охинтой гэхээр ямар гоё юм бэ л гэж бодчихлаа. Охтууд гэдэг чинь ер нь тэгээд насан туршдаа ижээ яваасаа салдаггүй анхаар таламж сайтай. Охинтой хүн бол одоо ер нь жарган шүү дээ. Өдөр шөнөгөө, нойр хоолгүй, зарим нь бүр гэр орондоо ч харихгүй одоо корона яг ийм хэцүү үед те сая өнгөрсөн одоо хугацаанд маш олон эмч, эмнэлгийн ажилтнууд, эмч совилогч нар тэ за тэгэл цагдаа хүчнийх ингээд бүх хүмүүст бид нар бүгдээрэнд баярлаа гэж одоо маш том аян өрнүүлээд явсан. Тэгээ энэ аяныхаа хүрээнд бас өнөөдөр ингээд эрүүл мэндийн сайд сараа сайдынхаа өрөөнд ирээд энэ подкастаа хүргэж байгаад их баяртай байна. Тэгээ бас яг таны царайг харж байгаад бас яг энэ одоо мянган баярлаа гэдэг энэ хөө аяныг дэмжсэн хүмүүсийнхаа нэрийн өмнөөс танд дахин баярлаа гэж хэлмээр байна. Монголчууд ер нь бүгд баярлж Бүгд баярлж байгаа шүү. Дээрээс нь энэ улсуудыг эдгээр хүмүүсийг одоо ингэж ажиллаа хийх бас нөхцөл боломж болцоо сэтгэл санаа бүх зүйлээр нь дэмжиж байгаа тэр ар гэрийнхэнд нь бас баярлаа гэж бид нар. Маш их баярлаа. Тэгэхээр энийгээ бас далимдуулаад одоо сараа сайдынхаа бас гэр бүлийнхэнд нь бас бид нар баярлаа гэж бас хэлээ. Би та бүхэнтэйгээ хамт эмч мэрэгчлэнүүдтэй, төр засагтай, ард иргэдээ, аж ахуйн нэгжүүдэд бас баярлаа гэж хэлмээр байна. Өнөөдөр ямар сайхан өдөр гэж бодож байна. 21 оюутан зэрэг эдгээд эмнэлгээс гарлаа. 21
21 одоо ийм юм чинь сонсохоор бүр баярлалаа. Нэг өдөр 20 оюутнаас зэрэг халдвар гарахад гөөмөг хямрлаа. Та нар маань хямарсан, бүгдээрээ хямарсан. Тэгвэл 21 үлээ зэрэг идгээд гардаг өдөр байдаг юм байна. байдаг юм байна. Тийм ээ. Ястай эмч мэрэгчлэтнүүдэд баярлалаа. Эрдэмтэн докторуудаа баярлалаа. Үнэхээр өнөөдөр бол гайхалтай өдөр. Манай энэ эрүүл мэндийн салбарын нийт ажилтнуудын 82% нэмэгтэй шүү дээ. Эмч нарын 77% нэмэгтэй. 56 хоног гэртээ хараагүй хүн байна. 47 хоног, 21 хоног. Ононг одоо ийм олон хоног хараагүй бол яах вэ? Одоо бас л хэцүү юм даа. Хэцүү те? Хэцүү те? Тэгээд одоо шүү нэрээ. тий нөгөө бас хэцүү юм те нэрээ. Бодоод хэцүү. 56 хоног гэртээ ирэхгүй нэг чинь бүр баларна шүү дээ гэр. Тэгээ тэр гэрийн ээж хүн шүү дээ. Тий. Хамаг юм идэг үз байхгүй л дуус. Яг эд ажиллаж байгаа хүмүүс гэдэг чинь бас залуучууд байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгээ тэр эмэгтэйчүүд чинь залуучууд. Тэгээд тангараг өргөсөн эмч мэрэгжилтэн эрүүл мэндийн ажилтан гэдэг бол гайхамшиг юм уу? Би сайд ганц юм зүгээр одоо ингээл энэ дэлхийн нийтийн зүгээр ингээ мэдээлэл ингээ хараад хахад зарим улсын эмчнэр нь ажилласаа гарч ийн л хий. Манай энэ Монгол эмчнэр нь Монгол энэ хүн чанар гэдэг юм энд бас байна. Би бол их ямар гоё юм бэ л гэж хараад. Эмчлэхгүй чадахгүй гарлаа гэдэг ганц тохиолдол гараагүй. Ганц тохиолдол гараагүй. Энэ бол гайхамшигтай. Өнөөдөр 54687 хүн байгаа. Хэрв могоор бодоод хүн амын дунд халдвар тархлаа гэхэд 31900 хүн ажиллана. Бэлэн. Эдгээр маань одоо ингээд сургалтанд хамрагдаад нөгөө хамгаалах хэрэгслийг яаж өмсөж тайлах уу, яаж эмч хөнгөн өвчтнийг яаж эмчдэх үү, хүндийг яах вэ, бүр хүндийг яах вэ гэд бүх одоо нэг эмнэлэг зөвхөн заавар гарчихсан бүгдээрээ сургалтанд хамрагдаад ингээд байж байгаа. Манай эрүүл мэндийн салбарын ажилтнууд гэдэг бол нөгөө Монгол яс, Монгол сэтгэл, Монгол зүрх байна. Таас гадаад улс орныг өөрснийхөөгаа магтах гэд хүнийхийг муулах гэд яах вэ? Гэхдээ манай эрүүл мэндийн салбарын ажилтнууд зоосны нөхөр асуудлыг хардггүй. Эхийн сэтгэлээр, эцгийн сэтгэлээр, энэрэнгүй сэтгэлээр эрдэм боловсрлоор ард иргэдтэй хандаж энэ өвчин зовлонтой тэмцэж байгаа. Тийм ч учраас өнөөдөр хүн амын мандунд халдвар гараагүй байна. Дэлхийн нөхцөл байдал хүнд байгаа штэ залуусаа. Үнэхээр үнэ. 216 улс орон нутаг дэвсгэр. Унтаад босоод ирэхдээ 3-5 мянган хүн нас орсон. За 100 мянган хүн халдвар авах бол тэгэл наазах юм. Өнөөдөр ихэд 6.5 сая хүн халдвар авсан 386 мянган хүн нас орсон байна. Манайхаа зөвлөгдөж орж ирсэн тохиолдолд хүн амын мандууд гараагүй байгаа. Тэгээ өчигдөр манай халдвар төвчин судлалын үндэсний төвийнхэн маань маш чухал ажил хийсэн. 3 дахь том лаборатори байгуулжтай. Тэрний өгөөч одоо нэг зарим нэг эргэл зүйтэй зүйлүүд гараад байна шүү дээ. Тий нэг эхлээ үзгээр гарлаа гээл тэгэл биш байна гээл тийм ээ. Тэгэхээр хизээ халдвар авсан энэ хүн өмнө нь өвдөж байж үү? Энэ хүн дархлаа тогтч үгүй юу гэдгийг тогтоох лабораторитой болчлоо. Германы технологи. Тийм мундаг юм болж тий. Тэгтэрээс ахуулаад ерөөсөө энэ өвдөөд идэгчсэн хүмүүсээрээ дахин одоо бид судалгаа хийгээд ингэ явж байна. Ерөөсөө коронавирус Монгол хүнд энэ коронавирус хэрхэн яаж тусч байгааг мэдчилгээ хэрхэн яаж явагдаж байна, ор хоног нь ямар байна гэдэг юм судалгааны ажил бас давхар эхэлсэн байна. Тэгээ үүнд бол одоо манай мянган нэмж мэргэжилтэн ажиллаж байна. За төр зэсэг маань бол онцгой анхаарч байгаа. Би энэ дашрамд би ерөнхий сайдтай засгийн газартаа баярлалаа гэж хэлмээр байна. Ёстой баярлалаа. Яагаад гэвэл ёстой нэр баярлалаа. Энэ эрүүл мэндийн салбарт тулгарч байгаа ковидтай холбоотой асуудлыг бол онцгой комиссаас шийдвэр гаргахад ерөнхий сайд маань хамгийн түрүүнд ямар ч асуудалгүй шийдэж өгдөг. Үндсэндээ бол энэ коронавирустай холбоотой асуудлыг командалж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм бидний бол одоо энийг зөв ойлгож ерөнхий командлагч маань тэгээ өөрөө нөгөө шатар сайд байсан учраас энэ онцгой үеийн нөхцөл байдалд аль салбартаа хэрхэн яаж хандхаа маш сайн мэдх юм аа. Энэ бас том давуу тал байна. За дээр нь би шатар сайдтай маш их баярлж байгаа. Үнэхээр зөв хүнээ зөв цагт зөв ажилд томилох нь өөрөө энэ улс орон маань ард иргэд маань хождсон байна. Тэгээ одоо шатар сайд маань энэ орон сууцны асуудлыг 3 жил яриад зах зээл дээр орон сууц байгаад идэг. Энийг одоо эмч мэргэжилтүүд маань авч чаддаггүй. Ийм л хэцүү байлаа шүү дээ. Тэгээ одоо ерөөсөө шууд л өөрөг өгч байгаа. Одоо энэ 15 гэхэд би төлхөр гардуулнаа. За. Ажлын хэсэг байгуулсан ингээ өөрөг өгөөд тэрэнд би нөгөө ордгийн эрүүл мэндийн салбарынхандаа энэ хамгийн түрүүнд анхаар илгээд байгаа шүү дээ. Энэ үед нь анхаарахгүй бол хизээ анхаарах. Дээр нь одоо өнөөдөр шадар сайд маань надтай уулзаар ирж бас их сайхан мэдээ өглөө.
Ард иргэдээ өгсөн хандив бол ер нь онцгойдоо, цагдаа, тагнуул, хил хамгаалах, хилийн мэрэгжлийн халт гэдэг бүгдд нь ер нь хуваарлаа л байгаа. Манай эрүүл мэндийн салбарынханд бол 165 сая төгрөгийг манай хөсөөдийнхэнд бол өмнө нь хуваарлсан шүү дээ. Манай эрүүл мэндийн яамд ирсэн одоо бас хандийг бид нар мөн л өсөд рүүгээл болон эрүүл мэндийн салбартаа ингээд өгөөл зарцуулаад явж байгаа. Өнөөдөр шадар сайд маань юу гэсэн бэ гэвэл яг голомтонд байгаа. Нөгөө нэг саяны миний хэлдэг олон хоногоо тусгаарлагдсан. Тэр асрагч, совилогч зөвхөн эмч гэж явцрахгүй энэ яг голомтод байгаа хүмүүсийн нэг нэр байдалаа. За хамгийн багадаа 4, дээд нь 4, хамгийн багадаа 1, дээд нь 4-5 сая төгрөгөөр энэ хандиваас урамшуулнаа. Өчтөө гойсон. Ингээ өглөө. Тэгээ бүр ямар их баярлалаа. Би бол одоо ингээ сүүлийн бодоод байгаа. Монгол хүн болгон өөрийн гэсэн аяхтай. Дээр үед хүүхдүүдтэй бүгдээрэнд нэг одон тагштай. Аав нь өөрөө аяхтай, аягны ууттай, өөрийн гэсэн хутгатай, хутгандаа өөрийн гэсэн халбаг савхаа зооцсон ингээд эн чинь хүнтэй юмаа тийм нэ холдгүй байсан байхгүй. Бас эн чинь айгүй том юм биднэрт өвлөж үлдээж байгаа том соёл байгаа. Аяга өөрөө аягандаа хоолндоо идчихад аягаа угаа цэвэрлээд уутантаа хийчихдэг. Тусдаа аягтай ч гэдэг юм уу те. Ингээд зүр жижиг сажигхан зүйлээс ингээд бодохоор эн чинь бас айгүй том юмны бас эрсдлээс хамгаалдаг. Одоо тиймка корона чинь тэг гээд байгаа. Тийм. Өөрийн гэсэн аяхтай бай, халбаг сэрээтэй бай. Буцаад тэрлүү орчиж юм тий. Короныг үе тэгж харж байгаа шүү дээ. Нэг гэр бүлийнх нь тусдаа аяхтай, халбагтай сэрээтэй байт. Манай тиймка тэрийг өгөөч. Тэгэл адаглаад бид нар одоо зүгээр бид нар ингээд хүүхдүүдтэй халбаг сэрээгээ холиод аяг хавгаа холиод адаглаад зүгээр ходоодны хеликобактерч гэдэг юм уу тий. Магадгүй аав нь бактери тавал хүүхдүүдтэй алдах юм шүү дээ. Одоо бас нэг юм хүмүүсийн дунд юм айгүй том ойлголт бас яваад байгаа. Монголчуудын хооллох хэм маяг, монголчуудын идэж ууж байгаа махшуулч гэдэг юм уу тий. Тиймэрхүү зүйл бас юу гэдэг ингээд энэ коронавирусын юмд хэцүү байна ч гэдэг юм уу те одоо эсвэл хэцүү хоолж байна ч гэдэг юм эсвэл ийм эрүүл хоол иддэг юм байна ч гэдэг юм нэг ийм юмнууд бас яваад байгаа шүү дээ. Манайхан ингээд махахаасаа идээд байвал манайхан гайгүй шүү гэдэг. Тэрэн дээр та нар ямар бодолтой байна? Үнэхээр одоо манай Монгол мах, Монгол гурил, Монгол төмс, Монгол ногоо энэ бол гайхамшиг. Энтэй марах зүйл байхгүй. Гэхдээ энэ газар нутаг, газар зүүн байршил, цаг агаар, хоолунд аль нь ч нөлөөлөхгүй гэдгийг судлаачид нэгэнтээ батад гаргацсан учраас хэдүүлээ үүндээ бол эндүрч юусоо болох. Хүмүүс айгүй их тэгж бас сандаад байгаа шүү дээ. Харин тэрний хооронд шаардлагагүй бол гадуур явахгүй гараа санийхаар сайваагаад маска зөөгөөд зайгаа барьчвал хэдүүлээ бас нэг юм халдвараас өөрсдөө хамгаалаад байх боломжтой. Анх бид нар Франц улсын иргэн халдвар зөөгөөд ирэхэд анхных нь анх отгон. Тэгэхэд за гадаа түнээсгээд бүр итгэж шахсан тий. Тэгтэл монголчууд маань одоо ингэ чинь 100-ны гарчлаа шүү дээ. Монголчууд маань насны хязгаар, хүүсний ялгаа хамаагүй авж ил байна. Авж ил байна. Хамгийн гол нь бид нөгөө хөнгөн байгаа үед нь хурдан илрүүлээд эмчлээд байгаа учраас бас эрсдлэг айгүй байгаа тийм. Өнөөдөр 4 жирэмсэн хүн байна. Энэ дунд хор тавтартай хүн байна. Хөрхөдөө хор тавтрын эмчлүүлэх гээд гадагшаа яваад тэгээд эх орондоо ирчихсэн. Тэгтээ коронатай ийм тохиолдлууд байна шүү дээ, тий? Нас өндөр өдөр болгон асуудгийн. Гайгүй болж яана гэж хэлэхээр баярлаад байгаа хөрхий хор тавдартай хэрнээ бас дээр нь корона нэмсэн байхаар ямар сайн байх вэ? Тэгээд энэ үед чинь бид нар сэтгэл зүйн зөвлөгөө өгн давхар тийм ээ. Хямрын шүү дээ хүн тийм ээ. Тэгээд эмчилнэ. Тэгээд сайхан эмчилгээ аваад сэтгэл зүгээ сайхан тэнцвэржүүлээд их сайхан байгаа гэсэн тэр хүн. Тэгээд би тэрэнд их баяртай байгаа. Тэрэн дээр бас би нэг юм хэлэхэд бас манай нөгөө цогтоотор сайд чинь бас бүр гэрлүүн залгаж хэлсэн юм л шүү дээ. Өө тэгсэн манай анх хотхон чинь ер нь их айтайхан хүн байсан юм биш үү? Тийм. Тэгээ хөрхий тэр компани нь одоо манай онцгой комист 1 тэрбум төгрөг өгсөн би мөнгөнд нь хэлж байгаа биш ээ. Тэгээд манай халдвар 40 сэтлийн институтаас 100 сая төгрөг өгсөн гэдэг байхаа. Тэгээд бүх талаараа ерөөсө хүнийхээ хувьд их сайхан хүн байсан гэд хүн гэж манай хөсөөд их яриад илээ. Тэгээд манай хүүхдүүд ингээд захаа бичээд тэгээд зарим нь шууд ингээд Францаар утас хөрмсээр ярьсан гэд. Тэгээд уйлсан бэлээ хөрхий. Тэгээд дараа нь би зургийг харсан чинь томоо битээ тийм өндөр шаргун билээ шүү дээ. Тэр чи бид нөгөө зургийн эндээс бид тийш орох биш гэх нэг бараандо Франц байна гэж яриад байсан үгүй ээ. Тийм Европ царайтай. Тэгээд дараа нь юу телевизэд бас яг өдөөд
гарсан хүний заавал нүрийг харах албагүй шүү дээ. Уцаар ярьслага өгсөн. Тэгээ тэр хүний асуудал хандж байгаа, хандлага, ярьж хөөрж байгаа байдал, манай эрүүл мэндийн салбарыг үнэлж байгаа энэ зүйлүүд нь бол маш сайхан тийм эрүүл хандлагатай, юмыг үнэлж чаддаг, хүнд баярлж талархаж чаддаг тийм хүн байлээ гэж би ярианаас нь ойлгосон. Манай хөсөөдийнхэн ч гэсэн бас тэгж хэлж байгаа. Германы 6 зөвлөх Монголд ирсэн байсан коронавирусын чиглэлээр. Тэгээд бид нар чинь байсгээл өглөө болгондоо шиг өгөөл одоо хандив өгөх гэж байна гэдэг. Тэгээд коридороор дүүрэн хайрцагтай юмнууд байгаад тэгээд нөгөө германууд чинь гайхаад энэ юу болж байгаа юм гээд. Гэхдээ манай ард иргэд одоо ингээд туслаад ингээд бидэнд хэрэгтэй юмнуудыг өгөөд байна гэсэн. Та нар тусламжийн аян өрнүүлээд данс нэгээд ард иргэдээ өгөөч гэд ингээд юм гуйсан юм уу гэд. Үгүй. Өөрсдөө сайн дураар өөрсдөө гэсэн. За монголчууд бол үнэхээр гайхалтай ард түмэн юм аа. Ийм хүнд үед ард иргэдийг ингэж нэгтгэх ажил бол төр засагт хамгийн хүнд ажил байдаг. Танах бол бэлэн юм байна. Ард түмнийхэн сэтгэл зүйн өөрөө нэгдэх, нягтрах, зовлон хамтдаа даван тулах ийм сэтгэл зүрхэнд байж идэг юм байна. Энэ тийм өгдөлтэй юм байна. Үүнийг одоо уриалгах, зохион байгуулах шаардлага байхгүй. Энэ хамгийн хэцүү ажил. Тэгээд нэрээ юу гэд нэрээ хэлгүй яадаг чинь хин нэг мөнгө аваад тэр аливаа хамгаалах хэрэгсэл аваад тэр маск өгөөд тоног төхөөрөмж бидэнд үг гэж бид юусоо яриаггүй. Гэхдээ манай энэ эм үйлдвэрлэгчид аж ахуй нэгжүүд одоо саяхан нэг залуу хүүхдийн инкубатор бариад ирж шүү дээ. Тийм билээ. Тэгээд тэр Gobi юу ч зэрэг компанийн нэрийг мартчихлаа. Gobi Science лөө. Нэг компани залуу ингээд энэ тэр чинь ингээд ерөөсө хэрэгцээтэй шүү. Тийм байлаа. Би мэдээг нэг харсан. Тэгээ одоо хүүхдүүд ч гэсэн бас ингээд коронавигаар өвдсөн гэж дууллаа. Тэгээд байгаамаа энийг ингээд өгөө гэж зүгээр авчирч өгчөөд тэгвэл мэндээ одоо ингээд зургатаар ингээд яриад үгүй би үгүй гэд ингээд хоёр залуу байсан гэд фэйсбүүк тавьсан байсан. Тэгээ гараад үтсэн. Тийм. Би яг тэр өгсөн мэдээг нь харсан юм байна. Тэгээ би яг энэ сараа сайдын яриаг ингээд ярьсан ч бүргээд ингээд нэг гоё омогшил гэх юм уу. Гоё ингээд бүргээд би харцаагаа те. Ингээд өнгөрөх шиг те нэг юм гоё байгаа байхгүй. Энд чинь ингээд юм гоё юмсаас ингээд би бүх ингээд сод нэрээс. Энд чинь би ингэж бодож байгаа. Одоо нөгөө энэ манайхан чи өмнө нь одоо яг энэ корона гарахаас өмнө бид нар чи хоорондоо бол би нэг ингээл дээшээ доошоо хилцэл байдаг. Бусад орныг магтаад байдаг. Ясам нэрийн чи бусад орнууд тараа таниулж штэ. Юу болцоож ийн яаж ийн те. Тэгэхээр энэ дэр би зүгээр ингэж бодоод байгаа. Манай монголчууд яг ингээд ямарваа нэг юм дээр эвлэлд нэгдэж чадвал шууд нэгдэж чаддаг. Иргэний сахилга бат сайтай. Тэ? Тэгээ хоорондоо корона гарлаа хэдүүлээ ЭНГИЙ хийхэд манайхан ч яшдл биелүүлээд бүгд нэрээ ЭНГИЙ шүү гэж яхад бусад орнууд яасан. Бид нар маск зүүхгүй үлгэн тэ. Бид нар удамжиндаа гармаар байна лгэн. Ингээд ийм нийгмийн сэтгэл зүй бас нэг өөр. Тэгэхээр манайхны бас нэг юм сахилга бат их сайтай байна. Тэгээ энэ нь юунаас улбалж ийн гэхээр би зөв ингээд бодохоор бас нэг бидний нэг юм эцэг их хүмүүжил тэ. Ээж аавын хүмүүжил төр төмбөр ёс ямбур гэж манайхан ч цайныхаас үдээшээ өргөдөхтэй адилхан тэ. За тэгээ өнөөдрийн ЭНГИЙН НЭГЭН ПОДКАСТ эрүүл мэндийн яамны сайд Сарангэрэл сайдын маань ажлын яг өрөөнөөс үргэлжилж байна. Өнөөдрийн зочид маань бид бүхэн сайхан корона яг л энэ цаг үед ярих хэвээр сэдв бол угаасаа корона. Тэгээ бид нар одоо ярьж байна. За тэгээд коронавигоос гадна манай одоо подкастыг сонсож байгаа өсвөрийн залуучууд болон бидний насныхан тэгээ ер нь бүхэл насныхан одоо энэ подкастыг сонсож үзэж байгаа. Тэгээ маш олон улсуудаас комментоор сэтгэлүүд үлдээж байгаа. Тэгээ яг би манай подкастын бас нэгэн гоё булан байдаг. Энэ нь бол юу гэхээр бидний хамгийн одоо бас нэг юм хүмүүсийн одоо сонсох дуртай нэг юм хөгжилтэй булан байдаг байхгүй. Тэр маань одоо яг одоо цаг үед биш тий. Магадгүй бид нар бүр өмнөх цаг үе рүүгээ ч очсон байж болно. Хэрвээ танд аль нэг цаг үе рүү очих тийм боломж олдвол ямар цаг үед очиж ямар дурсамж ямар хөгжилтэй нарийнтай тэр цаг үед очих вэ гэдэг юм болно л та. Тэгээ манай өмнөх зочид маань бол ихэвчлэн дандаа хүүхэд насандаа, бага залуу насандаа очил гэдэг ингээд дурсамж руу очдог. Дээрээс нь бид нар нэг тим юм тохиолдоод нэг тэгж бүрстэй бүр бүгдээрээ нэг инээлж наригжсэн нэг тэр үед рүүгээ би очимаар санагддаг ч гэдэм үү. Тэр дурсамжаа ярьдаг. Тийм болон байдаг. Тэгээ тэр болонгаа бас та хоёр дээрээ ч гэсэн бас хийхгүй болохгүй шүү дээ энэ чинь тий. Хэдий коронавирусын тухай ярьж байгаа. Би хэлж ярив. Яа тэгвэл одоо энэ их олон юмтай холбоотой байж магадгүй. Надад ингээд юм хөгжилтэй гэдэг юм тийм дурсамж ирдэ нэг тийм орж ирэх шинжгүй байна. Тэгээ тийм болохоор манай эдрээ айгүй гоё төгсгөж гоё дурсамж ирнэ баг. Тийм болохоор би их тэгж байгаа.
намайг ямар цаг руугаа эргэж очихыг хүсэж байгааг бол би шууд ээжтэйгээ байх цаг руу л очих гэсэн. Тийм. Тэр бол одоо миний хувьд бол хамгийн амин чухал. Одоо энэ настай холбоотой нөө юутай холбоотой гэд үргэлжил ингээл ээж бодогддаг. Баярлахаар ч ээж бодогдно, зовхоор ч ээж бодогдно. Тийм. Тэгээ ялангуяа амжилттай яваа үед ээж маань энэ бүхнийг харж ирсэн бол ямар гоё вэ гэж ингээд өөрийн мэдлэгөө бодогддөг шүү дээ. Ер нь өөр хүүхдийн одоо амжилтанд одоо ямар ч элдв бодлогоогоор чин сэтгэлээсээ баярладаг. Өөр хүүхдийн одоо элдв зүйлд чин сэтгэлээсээ зовдөг хүн бол ерөөсөө ижаав тэр дундаа ижи. Тийм болохоор би болоод ер нь бол ижитэйгээ байхдаа баян гэдэг юм уу ижитэй хүн ирэх байдаг гэж юу нэг үнэ. Тэгээд би шууд ээжигээ байхад бол ерөөсөө очиад эрхлэн штэ. Үнээс одоо энэ чинь өөрөө ээж олсон эрхэлдэггүй гэж тийм байхгүй. Ээж дээрээ очихороо өөрийн мэдлэгөө ялхраал. Тэгээд гайхвал марч юм шиг санагдаад, өнгөр марч юм шиг санагдаад тийм сонин мэдрэмжүүд ингэж сэргэж төрдөг тэр юм. Одоо бол эсэргээрээ. Тий. Тэгэхээр зэрэг тийм сайхан боломж, тийм сайхан цаг руу эргэж очихвол ээжтэйгээ байсан цаг руу эргэж очихыг хүснэ. Яста гоё. Тийм. Одоо тэгэхээр бид нэр бас одоо байгаа дээр ээж нэрээс хайрлах хэрэгтэй тий. Эдрийг гоё юм. Би гоё юм. Эдрээс өөр. Зүгээр. Оюутан байсан цаг их гоё санагдаад тийш надад. Тэр үед очих юм бол одоо нөгөө энэ боломжоос өшөө олон боломжийг бас тий. Одоо ингээд нэг давчмаарч юм шиг те одоо хийцэн байх ч ёстой ч юм шиг те хүн нэг эргээ боддог штэ би стан тухай үед нэг айгүй залхуу хайрг болчихлоо ч гэдэг юм уу эсвэл одоо ханыгаа одоо жинхэнэ найрч явах үедээ те одоо тэр их гой хөгжлөө дурсамжууд байдсан штэ би нөгөө эхнэрээ одоо ингээд нөгөө оюутны байранд бид нар ч оноо байсан ч ороод ирсэн байхгүй тэнгүүд нь одоо оноог найрхаад одоо найр гэж ярьсан штэ Оноо 13 мих гэж байдаг бол одоо баг 26 мих гаргасан би. Та нар бидэртээ найраад байгаарай. Өшнөрөө би яг түрүү найрах гэдэг байгаа шүү дээ. Найрах гэдэг нэг басгаж байгаа мартчихж. Хамгийн амин оюутны байранд би найрах гэдэг. Оюутны байрны найралт гэдэг юм уу? Чам өөр найралтууд яа. Нэг юм асуух гээд. Юу гэж яриулсангүй. Тэр нь юу гэхээр одоо ингээд сая оноо нөгөө нэг бүтэн амьдрал кино тоглосон шүү дээ. Тэгэл ингээд орой болгон зурагтаар ингээд одоо чиний хамгийн хайртай хүчдэг нэг зодуулаад ингээд үчиргэл ямар санагдав. Энэ очоод өнөө орой арьсан холоодноо. Тэр мэдрэмж айгуу сонин шүү дээ. Би ч нөгөө тэр чинь мэрэгжил юм чинь те. Тэгээ яг нөгөө би ч амар уйхан байхгүй юу. Анги болгон дээр нь уйлж байгаа. Би юус кино үзээд уйлждаг. Эхнэрийг ингээл зовжоог нь хараад ингээл уйлаа л гэж. Ямар санда манай нөгөө дунд охин чинь аавдаас амар байхгүй. Ингээд салбитик орж ирж. Миний уйлаад байгаа юм уу гэр ингээд нулимс арчигоо ингээд салбитик урдаа салбитик тавьчихсан. Миний нулимсыг арчиг. Би чинь жоохон санаа зовх марктай. Миний охин том өрөөнд үзэж шүү дээ. Тэгээд 24 ангийг бас зов дуусгасан шүү. Тэгээд эхнэрээ одоо тэр яг одоо найрах гэхээр сайн байна. Яг тэр үед очивол бас гоё гэдэг чинь нэрээ. Одоо нэг хөгжлөө юм дэх олж ирсэн. Тий, аюутны байранд тий. Хайрд бол. Харж гоё шүү тий. Тэгээд нөгөө таны хэлдгээр нэрээ ястаа нэг тийм хайрч өөр нэг тийм өстө дундарч ингэдэг юм байл шүү. Тулна л ингээл нэг нэгэндээ хайртай болол одоо ингээд бүр нэг мэддэг болоод ингээд бүр тий одоо ихтэй ярих нэг тийм залуу биш санагдав. Одоо тэгэхээр ер нь бол ингээд яг тэр үедээ очих юм бол айгүй гой санагдаад надад. Хайр байхгүй хүн дүрдэгтэй. байхгүй. Би одоо өөрөө асуудаг мөртлөө ингээд бас бодож байгаа юм шүү тий. Яг би ямар үед очихгүй л бас л ялгаагүй оюутан ах цагч гэдэг юм. Ер нь би миний нөгөө нэг ярьдаг чинь шүү дээ нөгөө би чи 10 жилд байхдаа бошуухан л оюутан болохыг ингээл хүссэн. Том болох гэж их яардаг байж. Оюутан болох гол оюутан болонгуудаа бошуухан ажил дээр гарах гал. Ажил дээр гарангуудаа бошуухан одоо ингээл тэ өөрийн гэсэн юм ажил байгуулад тэгээд гэдэг юм ингээд бүх юм их яардаг байж. Одоо ирээл бодохоор
хамгийн сайхан нас бол хүүхэд нас байж. Яг ээж автайгаа амьдардаг, юу ч бодож санддаг. Тэ гэр бүлийн орлого зарлага ч надад хамаагүй. Үгүй сэтгэл амар байж. Амар аль зүг рүү. Би ч одоо өвөөтэйгээ байсан үе рүүгээл очиж. Би ч нөгөө өвөөгийн хүүхэд. Тэгэд нөгөө хоёр өвөө имээ тэгээ өвөөгийнхаа дунд л явдаг болохоор тэгэл яг нөгөө таны хэлжсэн чинь өвөөтэйгээ л байх үедээ л очих юмсан гэж боддоо шүү дээ. Өвөө ч одоо миний нөгөө ганц найз. Тэгэл битээр чинь би ч одоо 10 жил гэж бодсон баг өвөөтэйгээ би уугаа очдөг. Тэгэл өвөө өдөрч хамгийн гоё ярьдаг. Манай подкаст бас нэг уламжлалт асуулт байгаа. Тэгээ энэ юу гэхээр хэрвээ яг өнөөдөр 2020 онд өнөөдөр манай хоёр цэч маань яг 20 настай байсан бол юу хийх байсан бэ? Өнөөдөр 2020 онд Идэржавхлан гэдэг хүн 20 настай байсан бол юу хийгээд юу хийх байсан бэ? Одоо тэгэл гэртээ гараа угаагаад ариун цайраа сахиад эрүүл мэндийн амныхаа зөвлөл дагаад тэгэл байж байгаа байх та. Ямар байр суурьтай яг юу хийж байгаа вэ? Оног дээрээс явж байгаа гэсэн юм шиг. Арай гайгүй орчин үеийн оюутны байранд оног нарийн тавьж байгаа. Би ингээд зарим нэг сэтгүүлч нэг асуудаг шүү дээ. Чи одоо дуучин болоог бол одоо ямар мэрэгч сонгох вэ гэд. Тэгэхээр би дуучин болоог гэсэн юм би одоо тэгэл яг л нэг дуучин мэрэгжил сонгоог гэсэн би өөр мэрэгч сонгох. Яг л нэг ардаа байсан тий. Ялчгүй нэг дуулдаг л ажил хийгээл явж явах хэрэгтэй байсан баг гэл ярьдیں۔ Тэгээд ерөнхийдөө бол тэгэл 20 настай байсан бол бас л нэг хөргөн өсөл мөрөөдөлтөй ингээл тэмүүлэлтэй тий. Уран бүтээл яаж гоё дуу хийх үү, яаж уран бүтээл хийх үү гэл тэр л нэг тийм галал ондын нэг тийм манайс нэг тийм байдаг шин оюутан байхад нэг яадаг гэлээ биднээс далаад тэгээ дуусаад тэгээ яг л тийм үйл байх байсан баг. Тэгэл стан гоё дуучин болно гэж мөрөөдөл явж байгаа байх. Яг чинь бол илүү их сурч боловсрохыг өсгөөс. Тий. Та ч одоо хэдэн сургууль төгссөн гэлээ. Дөрөв чинь 6 Таас нэлээд сурсан юм шүү одоо. сурч дуу. Хангалттай сурсан. Одоо таны би нөгөө юуг харж исэн. Эхлээд та чинь за Оросд Омскд Эхлээд 4 жил фото зургаар. фото зургаар. Тий. Тэгээд хурцгээд 2 жил фото зургаар ажиллаад дараа нь 5 жил 5 жил буцаад Ростовыг сургууль явсан. Тэгээд 5 оронд мэрэгжил дэвшлүүлсэн. За 5 оронд мэрэгжил дэвшлүүлсэн тий. Гэхдээ та ч одоо хангалттай миний бодлоор зөндөө сурсан шүү дээ. Бидний ажид тий. Яг нь 5 оронд мэрэгжил дэвшлүүлэх нь өөрөө нөгөө 14 сар 3 сар гэдэг. Тэгээ үцхээр нэг Оросд техникум 4 жил дараа нь дээд сургууль 5 жил тэгээ саяны ингээ курсд оруулахаар ер нь нэг 10 жил сурсан биш үү? Зөв. Тэгтээ бол ер нь та насан туршдаа суралцж байгаа шүү дээ тий. Тэгээ амьдрал гэдэг сургууль бид нар бол тий бүгдээрээ суралцж байгаа. байгаа. Одоо мэндийн яам та одоо энэ толгойлоод энэ сайд хийгээ явж байгаа та асар олон зүйл суралцж байгаа шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр ер нь бол энэ насан туршдаа суралцж байгаа юм байна дөө бид нар. За тэгээд өнөөдрийн ЭНГИЙН НЭГЭН подкаст маань маш сайхан халуун дулаан яриа өрнөсөн. За тэгээд энэ ковид 19 сар тахлын үед улс орны байдал нөхцөл байдал ямар байгаа тухай одоо цаашдаа юу авч хэрэгжүүлэх тухай за мөн сонгуул ингээд бас ойртсон байгаа учраас цаашдаа яавал зохих тухай олон зүйлүүдийн талаар сайхан ярилцсан. Хоёр сайхан хүндэт зочинтойгоо сайхан ярилцсан юм дугаар боллоо. Тэгээд дугаарынхаа төгсгөлд одоо сараа сайдаас бас хүсэлт хүсээд нэг сайхан ээжийн тухай дуудуулаад энэ цаг үед ажиллаж байгаа бүх эд соёлогч нар за тэдгэрийн ар гэр тий бүгд л ээжээс уран гардаг. Тэгээд ээжийн тухай нэгэн сайхан дуудуулаад өнөөдөр ЭНГИЙН НЭГЭН подкаст өндөрлөж жиж манай подкастын түүхэнд дуудуулж ирсэн тохиолдол байхгүй. Энэ анхных нь болгоч. За тэгээд бид түрүү таны нөгөө яснаар хүсснээр нөгөө дуугч аялчих тий. Наран надад чихарлан мөги насны сүдрэтэй магнагта аруун ангийн мосарвач ажиг таныг харуулсан тоги явж бодоойч Тавро буцаж зигис шаргалтна хорвонама
уучлаач хэлжээ. Би ч та дуулаад үзсэн сонсоо. Бидрээ. Манай сайн дээр бүр амар мэдрэмжтэй. Одоо салгаад. Таа юу хоолоо салгаад. Ямар мэдрэмжтэй. За ингээд өнөөдрийн энгийн нэгэн подкаст энэ хүрээд өндөрлөж байна. Зочин хөтлөгчөөр Темкамины би ажиллаа. Энгийн нэгэн подкастын ерөнхий найруулагч, редактор, хөтлөгчөөр Амраа маань ажиллаа. Ингээд өнөөдөр хоёр хүндэт зочиндоо маш их баярлаа. Цаашдынх нь эдрэгийнхаа уран бүтээлд өндөрөөс өндөр амжилтыг хүсье. Соёлын тэргүүний ажилтан Дуучин Идэржавхлан маань олон сайхан уран бүтээл, ээжийн тухай, эгчийн тухай, эмээгийн тухай юм уран бүтээл гаргадаг. Хайрын тухай, найрын тухай. Хайрын тухай бас дуу гаргадаг. Идэржавхлан маань маш олон юм гоё дуу гаргадаг. Ижиинтэй эгч, эмээгийн тухай дуу. Тэр эмээгийн тухай дуу ямар гоё дуу гэж. Тэгээ ингээд олон сайхан тийм ээж эмээгийн тухай бас хит дуунууд өшөө гаргаарай. За мөн эрүүл мэндийн сайд, Сарангэрэл сайдаа цаашдах нь ажил хөдөлмөрт амжилт хүсье. Мөн одоо сонгуулийнхын ажилд нь амжилт хүсье. Зорьсон зорилготой заавал хүрээрээ та чаднаа. За тэгээд бүгдээрээ итгэж байгаа шүү. Монгол эх орныхоо төлөө бүгдээрээ хүчээ нэгтгэе гэдэг өнөөдрийн энгийн нэг подкастаа өндөрлж байна. Маш их баярлалаа. Та нар маань өнөөдөр бидэнд маш их урам зориг өглөө. Ингээд та бүхнийхээ өгсөн урам зоригоор жигүүрлэж өнөөдөр маш их ажил ярд гарнаа. Баярлалаа.